Бүгднайрамд хэд одоо сийн нийслэл Бээжин хотно Улаанбаатар хотын дахин төлөвлөлт ба хөрөнгө оруулалт 2015 ажил хэргийн уулзалт зохион байгуулагдлаа. Энэ уулзалтыг Улаанбаатар болон Бээжин хотын захиргаа мөн Монгол улсаас бүгднайрамд хэд ард улсад сууга элчин сайдын яамнаас хамтран зохион байгуулсан байна. За нийслэлийн төлөвлөлтийн нэг шийдэл нь гэр хорооллыг дахин төлөвлөх. 1.3 сая хүн амтай болсон нийслэлийн айлуурхийн 60% нь гэр хороолд амьдарч жилдээ 1 сая тонн нүүрс төлдөг. Хотын 24 байшаалд гэр хорооллыг дахин төлөвлөх ажилд 36 компани оролцож байгаа. Тэд өөрсдийн хөрөнгөөр ажиллаа эхэлсэн. Гэхдээ 3-8 жил үргэлжлэх төсөлдөө хөрөнгө оруулагчдыг даллах сонирхол тэдэнд байна. Нийт хөрөнгө оруулалт бол 106 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийхээр гэрээ байгуулагдаад үүнээс бол ажлын гүйцэтгэл бол 50% нийт барилга угсралтын компаниудын бол ажлын явц сайн явж байгаа. Ажил хэргийн уулзалтанд Бээжингийн дахин төлөлтөнд оролцож байсан туршлагатай засгийн газрын голдуу компани төлөөл харин Монголын талаас гэр хорооллын төлөлтөнд оролцож байгаа 29 байгууллагын 70 гаруй төлөөлөл оролцлоо. Өнөөдрийн хөрөнгө оруулалтын уулзалтанд Хуучин хотын дахин төлөвлөлтөнд ажиллаж байсан олон жилийн туршлагатай компаниуд оролцож байна. Улаанбаатар хотын удирдлагууд төлөвлөлтийн ажлаа танилцууллаа. Энэ нь манай хөрөнгө оруулагчдын сонирхлыг татаж хамтран ажиллана гэдэгт итгэлтэй байна. За гэр хорооллыг дахин төлөвлөж байгаа байшаал, зураг төсөв гаргах, газар доорох дэдвүүдэд сургууль цэцэрлэг барих гэд нийгмийн олон асуудлыг улсын хөрөнгөөр шийдэж байгаа. Төсөлд оролцогч компаниуд иргэдтэй тохиролцож барилгаа барих, мөн төслийг хугацаанд нь гүйцэтгэх үүрэг хүлээж байгаа юм. Хууль эрх зүйн орчин бол дахин төлөвлөлтийн компаниудад бол шаарлалтаа байгаа. Тухайлбал ямар? Тухайлбал хотын хөгжүүлэх тухай хууль дахин төлөвлөлт хийхэд иргэдийн болон компанийн эрх ашгийг зохицуулсан бол байх ёстой. Дахин төлөвлөлтөнд оролцох сонирхол Бээжингийн хөрөнгө оруулагчдад байна. Гэхдээ оролцсон хөрөнгө нь хэрхэн эрсдэлгүй байх, хууль эрх зүйн доктортой орчин баталгаа бий эсэхийг илүүтэй хүсэж байсан юм аа. Мэдээж энэ компаниудын бас тодорхой хэмжээний хөрөнгөний асуудал өнөөдөр Монгол улс ямар байгаа вэ? Банкуудын хөрөнгө одоо зээл зогсчихсон. Ер нь нэг хүнд байгаа шээ. Тийм учраас бид нар янз бүрийн аргаар ялангуяа гадны хөрөнгө оруулагчид татах. Энэ бол хамгийн чухал асуудлуудын нэг болчиход байгаа. Урьдчилгаа төлбөрийн дэмжид ипотекийн зээлэнд хамруулад ингээд ирэхлээр борлуулалтанд санаа зовлтук болчих. Тэгээ борлуулалтын асуудлаар шийдчихвэл эдгээр хөрөнгө оруулалт гээд байгаа байхгүй. Хөрөнгө оруулалтын уулзалтын үеэр анхны хамтын ажиллагааны санамжч үзэгдлээ. Гэр хорооллын дахин төлөвлөлтөнд оролцож байгаа GD Construction-тай China Construction, Honda бүтээн байгуулалтын компаниуд хамтран ажиллахаар болсон юм. China Construction буюу одоо энэ дэлхийд бүр нэг номер 1 компани байна. Манай ерхий гүйцэтгчээр ажиллана. А нөгөө компани нь бол тийм өвөл зунгүй технологиор хийх тийм шин технологийн тийм үйлдвэрлэлийг бас Монголд нэвтрүүлэхээр ажиллаж байна. Бид өмнө нь Бээжингийн хот төлөвлөлтөнд оролцож байсан. Монголын хот төлөвлөлтийн ажилд хамтран оролцох гэж байгаадаа мөн баяртай байна. Монгол улсын нийт хүн ам Бээжин хотын хүн амын 20 хүрэхгүй хувьтай тэнцэн. Өөрөөр хэлбэл 21.1 сая хүн амтай Бээжин хотын хөгжлийн нууц нь хотын зөв төлөвлөлт, алсыг харсан бодлого хоёроо ялгарч байна. 1.3 сая хүн амтай Улаанбаатар метрополис хотын жишгт төрхийн тулд эхлээд төлөвлөлтөд амжилттай хэрэгжүүлэх том шалгууртай өнөөдөр нүүр тулсан. За аливаа төсөл хөтөлбөр амжилттай хэрэгжихийн тулд зөв төлөвлөлт, хөрөнгө оруулалт, сайн менежмент гэдгийг хотын удирдлагч төлөвлөлтөнд оролцогч талууд хэлж байна. Бүгднайрамд хинэ төг улсын ерөнхий сайд Нарендра Моди, хятадын дарга Си Цзиньпин, төрийн зөвлөлийн ерөнхий сайд Ли Кэчэн